Юу вэ? Маск болохоор айл нь тохирох гээд байгаа лээ. Уналтын эсрэг үү? Энэ. Маск гэж бас байдаг. Энэ үү? Энэ үү? Энэ үний жижигхэн бол юм тий. Тэгэд энийг өөр өөр юу байх юм? Угаад маскын түрхээлээ. Аа, тэгээ маска түрхээ. Энэ авал нь эхний хөөхөндөө түрхэл ургалтыг хүртсэн. Манай тайхан дээр бичлэгүүд нь байгаа шүү дээ. Бичлэг онцлогоонууд нь За, сургалт минь эхэллээ. Ямар ч гэсэн хүмүүсийн нэг 15 минут хүлээе гэж бид нар шийдлээ. За, энэ удаагийн сургалтанд дээр минь болохоор Монгол такс компани захирал Тунгалмаа захирал маань санхүүгээ хэрхэн зөв удирдах уу гэдэг хичээлийг заахаас гадна за араас нь ус арчилгаа, арчилгаа, онцлогооны талаар заах болно. Тэгээд хоцроогүй шүү хүмүүс арай эхлээгүй байгаа. Замд явж байгаа улсууд маань бол сургалтын дээр хүрээд ирж болно. Сайн байцгаана уу? За, сургалт маань эхлэх бэлэн болоод ээж чинь бид хэд хүмүүсээ хүлээгээд 9-өөс эхлэх ёстой байдаг. Гадаа замын төвжирэлтэй болохоор нэг 15 минут хүлээ сууж байна. За, яг одоо ирж байгаа бол хүмүүсээ бас хоцроогүй шүү гэж хэлмээр байна. За, сургалт болох газар маань болж байгаа газар маань мэдээлэл технологийн үндэсний парк буюу хүмүүсийн одоо мэддгээр өргөө кино хоёр театр. За, тэгээд энэ сургалтанд өнөөдөр цаг 30 минутын сургалт болох нэ. Гайхалтай сайхан. Тэгээд амжаад ирээрээ. За, 9 цагаас 9:30-аас 10:30-ийн хооронд Тунгалмаа захирлын минь санхүүгээ хэрхэн зөв удирдах байгаа. За, 10:30-аас үргэлжлүүлээд 15 минут. За, манай хэрэглэгчийн зүгээс нэг хэрэглэгч маань ирж одоо үсний талаар шинжлэх ухааны ямар ямар хэрэглэгч ямар үсийг хүсдэг үсний тий бүтэц одоо үүсэл гарал ямар хэв загвар донж байх ёстой юм. Ер нь үсний хувьсал хэрэг хөгжилтэй явж байгаа юм тий. Аль чиглэл рүү явж ийн үсний бүр одоо бүр үс гэдэг маань өөрөө шинжлэх ухаан тал руугаа илүү ордог болчихсон. За, үүний араагаас бол миний бие үсэн одоо онцлогоог заахаас гадна бүтцийн талаар дэлгэрэнгүй та нартай мэдээлэх нэ. Ингээд хүмүүстэй бас амжаад ирээрэй гэж одоо хүсмээр байна. Сургалт маань бол яг одоо тэр зааланд бэлэн болж байна. Харин энэ цэцэг гэдэг. Керамикийн